шийдвэр гаргалт, ялангуяа урт хугацаанд тогтвортой үйл ажиллагаа явуулах гэж байгаа бизнесийн байгууллага болон хувь хүмүүсийн хувьд үйл хөдлөлөө хийхэд судалгаа асар чухал үүрэгтэй байдаг. Тэгэхээр судалгаа, чанартай судалгаа бол гурван зүйл дээр тулгуурлаж хийгддэг. Нэгдүгээрт, онолын өргөн мэдлэгтэй чадвартай судлаачид, тэгээд судалгааны арга зүй, нөгөө талаас судалгааны хуримтлагдсан дата буюу мэдээлэлтэй ийм компаниудын хувьд судалгааг хамгийн сайн хийнэ гэж үздэг. Тэгэхээр одоо Монголын эдийн засагт уул уурхай хүчтэй төрж орж ирээд ойрын хэдэн жилд дотоодын нийт бүтээгдэхүүн өндөр өсөлттэй байгаа энэ үед бол хүмүүсийн бизнесийн үйл ажиллагаа идэвхжих ийм хандлагатай байгаа. Энэ тохиолдолд олон хүн судалгааны ажил, судалгаа шинжилгээ хийх шаардлага гарч байгаа бөгөөд энэхүү судалгаа шинжилгээ хийх шаардлагыг хангах ийм судалгааны байгууллага бол маркетинг, хөрөнгө оруулалт, зөвлөх үйлчилгээний компани буюу MICG компани залуучууд өөрийн дата баазыг бүрдүүлж судалгаа шинжилгээний ажлуудыг хурдтай, чанартай сайн хийж байгаа юм байна. Тэгэхээр энд миний зүгээс, судлаач хүний зүгээс бол их талархалтай хандаж байна. Тухайлбал, энэ судалгааны компани залуус барилгын салбарын өгөгдлийн мэдээллийн сантай болж, тэр тухайн мэдээллийн сандаа тулгуурлан хүмүүсийн хэрэгцээтэй болон компаниудын хэрэгцээ судалгааг маш хурдан шуурхай хийх ийм боломжийг бүрдүүлсэн байна. Тэгээд судалгаа шинжилгээ ажилд нь амжилт хүсье. Манай Vision 3 компани хөрөнгө оруулалт, аялал жуулчлал, гадаад худалдаа, эрүүл мэндийн салбарт үйл ажиллагаагаа явуулдаг. Анх 2009 оноос эхлээд MICG компаниар хөрөнгө оруулалтын төсөл судалгаануудыг захиалгаар хийлгэж байгаа. За, эдний хамт олноос хийлгэсэн бизнес төлөвлөгөөнүүд нь ерөнхийдөө зах зээлийн хүрээг маш өргөн хамарсан өрсөлдөгчийн судалгаа болон маркетингийн төлөвлөгөөнүүд нь маш нарийн нягт, цогц мөн цаг тухайд нь хийж өгдөг нь одоо бидний ажил үүрэгт маань одоо хийхэд хялбар, ойлгомжтой ажил үүргийг маань хийхэд бол маш дөхөм болж өгдгөөрөө онцлогтой юм. Бидний анхны хийлгэсэн төслийг MICG компани захирал Билэгцайхан одоо тухайн үед өөрөө гардаж гүйцэтгэсэн төсөл байгаа. За, энэхүү төсөл нь цаг тухайд нь маш чанартай, чанарын өндөр түвшинд маркетингийн болон зах зээлийн өрсөлдөгчийн судалгаанууд нь маш одоо энгийн, ойлгомжтой, одоо ажил хийхэд бол их хялбар дөхөм болж өгснөөрөө өдий хүртэл бидний ажилд маш дэм тустай явдаг юм. Цаашид MICG компанийнхаа хамт олонтойгоо үргэлжлүүлэн олон сайхан ажлууд дээр хамтран ажиллана гэдэгтээ итгэлтэй байна. Ингээд та бүхнийхээ ажилд өндрөөс өндөр амжилт.